Та дотоодод баяраар миний найзаж нөхөрлөсөн он жилүүд дурсамж бидний. Баянхонгор аймгийн Төвийн болон Сумдын 1992 оны 8 дугаар анги, 1994 оны 10 дугаар ангийн нийт төгсөгчдийн дунд жил бүр уламжлал болгон зохиогддог «Бид нэг үеийнхэн» нөхөрсөг тэмцээн 2025 оны 6 дугаар сарын 14, 15-нд зохион байгуулагдана. Үе тэнгийн найзууд минь үгүй гэж хэлэлгүй өссөн төрсөн нутагтаа ирж үе үедээ үлгэр дуурайлал болж олон төрөлт нөхөрсөг тэмцээндээ анги ангиараа сум сумаараа хамт олноороо баг бүрдүүлж идэвхтэй оролцохыг урьж байна. Тав тухтай орчинд хүүхэд насаа дурсаж амьд хөгжмийн аянд хөл нийлүүлэн хит болсон дууны аялгуунд нэгэн үдшийг хамтдаа баяр хөөртэй дурсамж дүүрэн өнгөрөөцгөөе. Хүндэтгэн урьж буй Баян-Овоо сумын 1992 оны төгсөгчид.